мэд эхэлж байна. За эхний 1-р сарын 1-ний өдрөөс эрүүгийн хэргийн ялтын шинэ хувилбар манай улсад хэрэгжих гэж байна. Занхуудаа болон болгоомжгүй байдлаас бусдын хөнгөн охирол учруулсан бол заавал 20 хоног ял идэвхгүй биш, зорчих хэсгийг нь зааж өгөн гэрийн хорионд байлгах юм байна. За ингэхдээ тухайн ялтын бид ухаалаг төхөөрөмж зүүж хинхаар зохицуулжээ. Хэрэв зааж өгсөн градуудаас гарах за төхөөрөмжийг салгах гэж оролдсон бол 20 ялаар солих зохицуулттай юм байна. За энэ ялыг цахим гав гэж нэрлэж байна. Маршрутаас гарсан тохиолдолд 20 ялаар солих. Дэлхийн хүч гарын орондоо цахилгаан гав ялыг ногдуулдаг юм. Гэмт хэрэгтэй холбогдсон тохиолдолд ажил хийх, сурч боловсрох эрхийг нээлттэй байлгахаас гадна 20 ял идэлээгүй байх нь засан хүмүүжүүлэх холбогдлоогоор онцлог байна. Тэгвэл манай улс эх оноос энэ ялыг хэрэгжүүлэхэр болж байна. Инснээр 20 зардал багасгах ойролцоогоор жилд 3 тэрбум төгрөгийг хэмнэх боломжтой байна. Тооцоолол судалгаагаар 2021 оны эхний хагас жилд 1081 хүнд энэ шийдвэрийг оногдуулах тооцоолол гарчээ. За цахим га буюу цахилгаан бугуйч нь байршил тогтоох, явсан чиглэлд тогтоох, зайны мэдээлэл өгөхөөр зориулагдчихэ. Харин хувинтэй холбоотой өөр бусад мэдээллийг цуглуулахгүй юм. Бугуйчийг тайлах таслахыг оролдуул, зорчих эрх хязгаарлах ялыг 20 ял болгон өөрчлөх юм байна. Энэ ял хамгийн гол зорилго бол анх удаага хөнгөн өвдөр гүйцсэн болгоомжгүйгээр гэмтргүүлсэн хүмүүс энэ ялыг оногдуулна. Өөрөөр хэлбэл хүн амын хэрэг, хүчингийн гэмтрэг, бусад хүнд төрлийн гэмтргүүлсэн хүмүүс энэ ялыг оногдуулахгүй. Энэ бол одоо зам тээврийн осол гаргасан ч гэдэг юм уу, гэр бүлийн хүчрхийлэл үүсгэн болгоомжгүйгээр бусдад хөнгөн хүндөвтөр гэмтэл учруулсан гих мэт төрлийн ялуудад гэмтрэгт энэ ялыг оногдуулна. За энэ ялыг оногдуулахад олон одоо техникийн шийдлүүдийг бас бид судалсан. Улаанбаатар хотоос мэдээллийн хяналтын ганцхан төв ажиллана. Бид ихний тооцоолоо 2021 онд шүүхээр ойролцоогоор 1080 орчим хүнд зорчих эрхийг хязгаардах ялыг оногдуулах статистик тооцоон дээр үндэслэж энэ ялын бэлтгэл ажлыг хангаж байгаа. За энэ ялыг эдлснээр хүн одоо ихтэй сургуулиудад сурч боловсрч байгаа болгоомжгүйгээр анх удаага хөнгөн өвдрүүлсэн оюутнууд сурч боловсрох эрхээ алдахгүйгээр энэ ялыг эдлэх боломжтой. Өөрөөр хэлбэл өөрийнх нь оршин суугаа гэр сургуулийнх нь хооронд маршрутыг татна. Тодорхой ажил хөдөлмөр эрхэлж байгаа байгууллага өдөрч байгаа хүн зам тээврийн осол гаргасан тохиолдолд ихэнх тохиолдолд байгууллага компаний захирлууд ял эдлснээр нөгөө бизнесийн үйл ажиллагаа эрсдэлт ордог олон компаниуд давхарсан тохиолдолд. Тэр тохиолдолд тухайн байгууллагын өдөрлөг компани захирал гэр компани хоёрын хооронд зорчих эрхийг нээж өгч шээд. Өөр газар зорчих эрхийг хязгаарлах жишээний. За сумын төв дээр мөн зорчих эрхийг хязгаарлаж болно. Сумын төвийн тэр 4-5 км радиуст зорчих эрхийн нээлттэй үлдээгээд энэ хүрээндээ зорчих эрхийг хязгаарлагдана. За энэ бол өөрөө ингээд хоол монталтай ийм харахтуул одоо нөгөө утсан цаг айвоочхоо тийм ээ ийм хэлбэртэй байгаа. За энэ бол дотроо металл ганд хороостой. Энийг таслахул боломжгүй. Хэрвээ энийг одоо тассан тохиолдолд энэ зорчих эрхийг хязгаарлах 20 ялаар солигдно. Кремлог ач холбогдлын хувьд хүнийг хүмүүжүүлэх хөдөлмөр эрхлэх сурч боловсрох гэр бүлийн тэжээх засрал хүмүүжил олгодог 20 зарлыг бууруулдаг гэж дэлхийн нийт үздэг. За энэ ялын бас нэг онцлог нь гэмтэрхийн улмаас нийтэд учирсан хохирлыг дүлэх боломжийг олгох юм. За ялыг шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрын хорхоос өөр төрлийн гэмтэрэг хариуцсан ажиллах юм байна. Энэ зөвхөн тухайн утасны юуны өнөөдөр